Монголын цахилгаан холбоо компани нийгмийн хариуцлагын хүрээнд Дархан хотод шинээр ашиглалтанд орсон анхмын хөгжлийн төвийг ашиглан кабелийн нэгдсэн сүлжээнд холбож, суурин утас, интернет, телевизэн гурвалцсан үйлчилгээг үзүүлж байна. Мөн анхмын хөгжлийн төвтэй хамтран захим цагаан толгой төслийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Энэ төслөөр анхмын номын санд интернет кафе ажилуулан холбооны газрын анхмат холбоочд өөрсдийн мэрэгжлийн ур чадварын дагуу бусад анхмуудтай компьютерийн анх шатны мэдлэг олох, интернетийг хэрхэн ашиглах ийм Монгол төрийн үйлчилгээний мэдээлэл хэрхэн авах зэрэг сургалтыг зохион байгуулах юм аа. За өнөөдрийн байдлаар бол Монгол улсын одоо улсын хурлын гишүүн сангийн сайд болдын жавхлангийн дэмжлэгтэйгээр бид нэр бас цахим цагаан толгой гэдэг төслийг хэрэгжүүлж эхлээд байна. За энэ төсөл маань бол ахмад настан одоо интернетэд суралцах, компьютерт суралцах, цахим одоо орчинд нэвтрэх, интернет банк ашиглах, ухаалаг утас ашиглах энэ бүх нөөц боловцоогоор хангаж өгсөн одоо цаг үетэйгээ хүлнийлүүлэн алхаж амьдрах ийм нөхцөлийг бүрдүүлсэн ийм төсөл урт хугацаанд хэрэгжих ийм төсөл байгаа. Бид нар аймгийн холбооны газрын хамт олонтой хамтран хэрэгжүүлж байна. За энэ төсөл хэрэгжснээр хэрэгжих энэ үйл явц донд бол манай байгууллага дээр холбооны газрын хамт олон маань одоо шилэн кабелийг үн төлбөргүйгээр татаж өглөө. За холбооны газрын ахмадын зөвлөлийнхэн сургагч багшаар өөрсдөө гардаж ажиллах гэх мэтчлэнгийн олон давуу тал байгаа. Манай байгууллагт бол цогцлбор гэдэг утгаараа бас номын сан байрладаг. Ахмад наснууд манд хамгийн их одоо ном уншдаг одоо юм субъектээр бас шалгарч идэгийг одоо манайхан мэдэх бах. За Дархуул аймгийн төв номын сангийн дэрэгдэх ахмадын зөвлөлийнхэн манай номын сангийн үйл ажиллагааг хэвийн одоо явуулахад зөвлөн тусалж хамтран ажиллахаар хамтын ажиллагааны гэрээнд гарын үсгийг зурсан байгаа. За жилийн төсвөнд 4.9 сая төгрөгийн номын төсөвтэй. За энэ төсвийнхаа дагуу бид нэр ихний номын татан авалтуудаа хийгээд ихний бүртгэл одоо хөтлөлт яг ном стандартын дагуу хэрхэн яаж ажиллах бүх одоо нөхцөл байдлаа төв номын сангийн ахмадын зөвлөлийнхөө ахмадуудтай хамтраад хийж байна. Монголын цахилгаан албаа хувьцаат компани нийгмийн хариуцлагын Хүрээнд Дархуул аймгийн ахмадын хөгжлийн төв шилэн кабелийн нэгдсэн сүлжээнд холбож өгсөн. За бид бас ахмадын хөгжлийн төвд суурин утас, интернет, телевизийн гурвалсан үйлчлэгийг бол үзүүлж байна. Мөн ахмадын хөгжлийн төв дээр бол цахим цагаан толгой төслийг бол хамтран хэрэгжүүлж байна. Энэ төсөл нь бол ахмадуудад интернет орчинд хэрхэн ажиллах, Мэдээ Монголын аппликейшнаас одоо төрийн үйлчлэгийг хэрхэн авах, мөн хол ойроогоо одоо хүүхдүүдтэйгээ интернетээр хэрхэн уулзах зэрэг анхан шатны одоо сургалтыг бол оруулна. Манай Дархуул аймгийн холбооны газар одоо 60 ахмад холбоочтой. За энэ хамтын ажиллагааны хавгуурын манай мэрэгжлийн одоо холбоочд маань үе тэнгийн ахмадуудтай одоо интернет орчинд сургалтын хөтөлбөрийг бол зохион байгуулж ажиллах юм аа. Цаашид ахмадын лавлах үйлчилгээ буюу кал центр үйлчилгээг нэвтрүүлэн ажиллахаар хамтран ажиллах гэрээнд гар үсэх зуржээ.